Социал-демократы Монголын залуучуудын холбооны байгаль орчны хорооноос санаачлан Тэрбум Мото Эко-клубыг байгууллаа. Тус хорооно 20 аймгийн 9 дүүрэг салбараар байгуулах юм байна. Ингэснээр уур амьсгалын өөрчлөлт, сүлжилтийн эсрэг бодит дунд хүрч ногоон орчныг нэг бий болгох боломжийг бүрдүүлнэ гэж үзэж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан Тэрбум Мод үндэсний хөдөлгөөнд Социал-демократ Монголын залуучуудын холбооны залуус нэгдлээ. Тус холбооны 25 жилийн ойг тохиолдуулан улсын хэмжээнд 25,000 мод тарьж ногоон төгөө болгохоор зорж байна. Тэгэхээр тус одоо ээлжит бус их хурлаас тогтоолууд баталсан. Тэгэхээр энэ хүү одоо тогтоолуудын хүрээнд бол үндэсний хэмжээнд энэ эко-клубыг байгуулж мод тарих одоо хөдөлгөөнийг үргэлжлүүлэх санаачлалыг бол залуучууд маань гаргасан. Энэ хүрээнд бид Социал-демократ Монголын залуучдын холбооны дэргэд эко-клубыг өнөөдөр байгуулж байна. 4 сарын 25-наас 5 сарын 25-ны хооронд одоо хаврын мод тарилт бол явагдах байгаа. Тэгэхээр энэ хугацаанд 5 сарын 14-нээс эхлээд за тэгээд боломжтой хугацаанда бид модоо одоо үргэлжлүүлж тариад явна. Тэг хамгийн гол нь бид зөвхөн мод тариад орхих биш, тарьсан модоо арчилчлах, хамгаалах, тарих модоо төлөвлөлттэй тарих нь өөрөө хамгийн чухал юм аа. Залуучууд уур амьсгалын өөрчлөлт, сүлжилтийн эсрэг бодит үр дүн гаргахын тулд мод тарих, төгөл бий болох зэрэг ногоон орчныг нэмэгдүүлэх үр дүнтэй ажлыг хийж, манлайлах шаардлагатай талаар тус холбооны удирдлагууд хэлж байлаа.